Хавтотын иргэдийн эрүүл аюулгүй нөхцөлд амьдрах эрхийг алдагдуулж байгаа ойрын хугацаанд шийдвэрлэх асуудал энийг бол нийтийн эзэмшлийн газар буйнд голд хаягдаж буй архи пиовны шил болоод байгаа юм а. Үүний шалтгаан нь үйлдвэрлэгч болон гэрээт борлуулагч нь ховд аймагт борлуулж байгаа архи пиовны шилийг худалдан авч буцаан татан авалт хийдэггүйтэй холбоотой юм. Иймд архи согтууруулах ундаа үйлдвэрлэгч худалдан борлуулагч нь байгаа архи пиовны шилийг боломжит үнээр худалдан авч буцааж татдаг нөхцөлийг бүрдүүлэх. Энэ шаардлагыг хангахгүй байгаа архи согтууруулах ундаа үйлдвэрлэгч худалдан борлуулагчид ховд аймагт архи согтууруулах ундаа үйлдвэрлэх худалдан борлуулах түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөл олохгүй байх зохицуултыг орон нутагт мөрдөж холбогдох хууль журамд тусган батлаж хэрэгжүүлэх зорилгоор томоохон гэрээт борлуулалт хариуцсан компани аж ахуйн нэгжүүдийн төлөөллөлүүдийг оролцуулсан нэгдсэн хилцүүлгийг зохион байгууллаа. Ховд аймагт бол 340 гаруй тусгай зөвшөөрөл авсан согтууруулах ундаа худалдах тийм тусгай зөвшөөрөл авсан аж ахуй нэгж байдгийн байна. За манай ховд хотын хувьд 167 аж ахуй нэгж байна. Үүнээс ихэнх нь нөгөө бөөндөж аваад худалдаадаг цааш нь. Бөөний төвүүд нь АПУ, МСС, Зарва Өвөндөс, ЖИМ гэсэн дөрвөн томоохон бөөний төвүүд байна. Дээр нь нэмээд Номон ховд, Нарлаг 1-2 гээд гих мэт тийм томоохон бөөний төвүүд нь байдаг юм аа. Тухайн бөөний төвүүд болон аж ахуй нэгжүүд шилээ заавал эргүүлэн татдаг, буушилдаг ийм байх ёстой. Байгальд эхо ийм үйлдэлийг бий болгосон байх ёстой. Ийм байдлыг үүсгэж бий болгож чадаагүй бол одоо тусгай зөвшөөрөл энэ юм хаадаг, цоцолдог байх ёстой гэсэн ийм шийдвэр байгаа. Нэгд. Нөгөөдгөл ганцхан АПУ компани одоо нэг шилийг тавиар нэмэлт авдаг юм байна л дээ. Тэр бөөний төвд нь шилээ татдаг болчих юм бол үнэ нэмчих юм бол үн дэндүү бага байгаа. Үнэ нэмчих юм бол ховд хотод нэгдүгürt маш их мөнгө үлдэх юм аа. Нөгөө төх юм бол дандаа хятадлуу энэ мөнгө нь явахгүй юм аа. Ядаж Монголдо мөнгө нь үлдэх юм. Энд нэлээ олон ажлын байр бий болох юм аа. Дахиад хог айдл байхгүй болох юм аа. Маш олон сайн талын ийм одоо үйлдэлүүд энд бий болох юм. Тингээ дагаад хүмүүсийн амьдрал одоо би 100 шил төвж аваачаад 1000 шил төвж аваачаад өхөд магадгүй би 7 өдрийн одоо хүнсээ базаачих. Тийм үү? Гэтэл таваар авах чигөө 5 төгрөг авна гэд шил төвж аваачдаг хүн байхгүй шүү дээ. Хинч байхгүй. Тэгэхээр ядаж 300 болгооч шилнийхээ үнийг энэ дээд толгой компаниудтай энэ саналаа явуулаач. Бидний тавьсан энэ юуг одоо хангаж ажиллаж чадахгүй бол бид одоо хин хүчингүй болгох үйл ажиллагаагийн зогсоох хаах ийм чиглэл рүү явна. Яг үүндээ бол АПУ компани одоо бөөний худалдааны төвийн үйл ажиллагааг 3 хоног хаахад тэдний компани маш их алдагдал хүлэн шүү дээ. Ойлгомжтой асуудал. Түү шилээ авдаг болчих юм бол магадгүй үннээсээ хитэхэн баг одоо мөнгө санхүү зараад шилээ татдаг болчих. Мөн цаан зөндөө олон ажлын байрыг бий болгочих. Маш их мөнгийг ховд хотод ховд аймагт үлдээх энэ боломж нь нэгдэх юм аа. Улсын хэмжээнд гаргасан судалгаагаар нийт хог аяглалын 20-30% зөвхөн архи пиовны шил эзэлж байна гэсэн судалгаа гаргажээ. Монгол улс жилдээ гаднаас импортоор 30 сая шил оруулж ирдэг гэсэн тооч мөн байдаг байна. Ховд аймагт архи согтууруулах ундаа зарж борлуулах, түүгээр үйлчлэгээ эрхлэх тусгай зөвшөөрөлтэй 340 гаруй аж ахуй нэгж байдаг бол Жаргалант суманд 167 аж ахуй нэгж байгаа юм. Гэвч эдгээр аж ахуй нэгж үйлчлэгээний газрууд шилээ буцаан татах асуудлыг орхигдуулснаар хог аяглалын хэмжээ өдрөөс өдөрт нэмэгцээр байгааг хилэлцүүлэхийн үеэр онцолж байлаа. Харамсалтай нь Монголын томоохон архи пиовны үйлдвэрүүд тээврийн зардал, шил угаах, хаяг ярилах хуулах, цавуу арилгах, архины клапан авах гээд зардал их гаргадаг учраас орон нутгаас шил авч байснаас шууд үйлдвэрт зардал гаргахгүйгээр ашиглагдах шилийг хятадаас оруулж ирэх нь дээргэж үздэг байна. Тиймээс шил үнгүйдэж хог аяглал болсоор байгааг тэд энэ үеэр онцоллоо. Тэгэхээр би бол одоо яг АПУ компанитай гэрээтэй ажилладаг, шилийн бэлдээд бусаад нийлүүлдэг. МСС компани байна. МСС компаниг гэрээтэй байсан зүгээр гэрээ нь алга болсон. Тэгээд шилэн татдаг одоо манай хашаанд МСС-ийн 70,000 жил хэвтэж чинь. Би энэ төр бас нэлээд санал хүсэл тавьж явж байгаа. Бас намайг одоо тээврийн зардлаа өөрөө даамаа гэсэн юм санал тавьсан. Би тэрийг чадахгүй байгаа. Би бол одоо 5-4-с 20-40 хүртэл өнөр авдаг. Тэгээд нөгөө шилэн нь одоо ингээд хүн ажилуулад дахиад ачуулна, багалаа сав хоол унд гэсээр батлаа. Би нэг шилэн сэрэсэл 6-5-4-ийн ашиглал харддаг. Би бас энийг тоосож гаргаж үзсэн. Би чи хот дотор яваад ингээд өөрийн тээврийн зардал хата авчиж байгаа шүү дээ. Гүрүш их суулгаж яваад. Тэгэхээр иргэдээ гараа шийдэх боломж байхгүй байгаа тийм ээ. Одоо нэг 5 шил барьцсан 100 төгрөг болгоё гэд тэр захын тэрлэн манаагаар алхачихдаг хүн талаашд байхгүй. Тийм учраас л одоо энэ хог хагид гэдэг маш их гарч байгаа. Би одоо нэг 7-оос юм уу 10 хоноод нэг баарнас шил авахдаа 2000 гаруй шил ирдэ шүү дээ. Зөвхөн нэг баарнас шүү дээ. Одоо шинэ итгэл байна. Тийм ээ. Бишрэлт байна. Хамгийн их яадаг шилнүү тийм.
том том цэгүүд байна тий. Тэд нар ч ингээ гаргаа шилээ зур хайрсан гэдээ шууд хаалганы гадна уулчихна. Тэгээд тэнд дотор нь ингээ хагар хамаахаа бүгд нь бид нэр ачиж авсэрд буулгаад англиад савлаад хогийн ялгаж хаяад одоо Орсын нэг пиавнууд орж ирж байгаа. Тэдний шилийг орж ин тэдний чинь аваачаад дахиад би уутна гэдээ уучин хогийн харлуу ачиж хаяа шүү дээ. 1995 онд арх ундааны шилийг 50-100 төгрөгөөр худалдан авдаг байсан бол 2000 оны ихэр зохиогчийн эрх оюуны өмчийн тухай хууль патенттай холбоотойгоор шил үнгүйдэж эхэлжээ. Одоогийн байдлаар шил худалдан авах доод үн нь 5 төгрөг, дээд үн нь 70 төгрөгт хүрсэн байна. За гэтэл арх согтууруулах ундааны томоохон үйлдвэрлэгчдийн хувьд нийгмийн өмнө хүлээсэн хариуцлагаа биелүүлэхээс татгалзсан нийгэм эдийн засаг байгаль орчинд халтай үйлдвэрлэл явуулж байгааг иргэн нэг харж шат шатандаа хариуцлага тооцож боломжит гарц шийдлийг олох хэрэгтэй болоод байгаа юм а. За нөгөө талаас нь согтууруулах ундааны хэрэглээ хит ихсэж байгааг арх пиавны хаягдсан шилний тооноос нь дүгнэж болохоор байна. Тухайлбал манай аймгийн зөвхөн нэг бар ресторан 7-10 хоногт 2000 гаруй арх пиавны хаягдсан шил гаргадаг гэсэн мэдээ үүнийг гэрчилнэ.